Нэгэнт та бизнест хөл тавьсан бол бизнес өөрөө бизнес эрхлэгч хүнийг хөгжүүлж идэг тийм гоё гайхалтай зүйл гэж байдаг, тий. Бизнес хийж байгаа хүн өөрөө бизнесээ дагаад хөгжиж байдаг. Өнөөдөр та нэг одоо пост бичиж мэдэхгүй байлаа гэхэд бизнесээ хөгжүүлэхийн тулд өөрийгөө хөгжүүлж постыг бичиж сурж байгаа байхгүй юу? Хамгийн наад захын жишээ. За, бүр цаашлаад яах вэ гэхэд бид нар өшөө бизнесээ өргөжүүлье, гадны зах зээл дээрээс тэ шинэлэг innovation, инновац санаанууд олж ирэх гэх юм бол бизнесээрээ дамжуулаад аяллаа, тэ, аялал жуулчлалын одоо шугамаар бизнес судлах зорилготойгоор гадагшаа аялах тэр зүйлүүдийн үе таалгыг таны бизнес тань нээж өгч байгаа байхгүй юу? За, яг та компанид ажиллаж байгаа бол, тийм ээ, яг бүр ингээд өндөр албан тушаалд нь шийдвэр гаргах төвшөнд нь л ажиллаж ийш тийшээ туршлага судлахаар явахгүй бол яг одоо дунд ч юм уу одоо анхан шатны төвшөнд нь ажиллаж байгаа бол өөрийгөө хөгжүүлж одоо гадагшаа ийш тийшээ судалгаа хийж бизнес